Ичээлийн шинэ жилийн өмнө Өвөрхангай аймгийн Санд сумын баг сургууль ашиглалтанд орлоо. Ингэснээр сумын сургуулийн сурагчид нэг ээлжээр хичээлэх боломжтой болж байна. Улсын хэмжээнд энэ онд 44 баг сургуулийн байр шинээр ашиглалтанд орж байгааг салбар яамны мэдээлж байна. Хот хөдөөгийн боловсролын ялгаа ижил төвшөнд очиж эхэлсний нэг жишээ энэ сургууль. Тухайлбал шинээр ашиглалтад орж байгаа энэ сургууль орчин үеийн тоног төхөөрөмжөөр суурилуулгдсанаас гадна сурагчдад ээлтэй, эрүүл, аюулгүй сургалтын орчинг бүрдүүлжээ. Өвөрхангай аймгийн Санд сумын тухайд хамран сургах хүүхдийн тоо өндөр. Өнөөдрийн байдлаар 600 сурагчтай 65 багштайгаар ажилладаг. Энэ сургууль ашиглалтад орохоос өмнө хүүхдүүд дотор байрандаа цотруухан хоёр ээлжээр хичээлдэг ажээ. Хичээлийн шинэ байртай болсноор бид бүхэн дотор байраа малчтынхаа хүүхдийг 100% авч дотор байраа 100% дотор байраар нь ашиглах таатай орчин нөхцөл бүрдэж байгаад сургуулийн удирдлагын хамт олонны сэтгэлийн таатай байна. Баг сургууль ашиглалтад орсноор сургуулийн 10 бүлэг нэг ээлжээр хичээлэх боломжтой болсон байна. Санд сумын сургууль 2 дотор байртай 160 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Өнгөрсөн жил нэг дотор байрыг нь өвсний үндэс төвшөнд 160 сая төгрөгөөр засч өгчээ. Харин нөгөө байр нь зөөврийн ус хэрэглэдэг учраас яаралтай засварт оруулах шаардлагатайг сургуулийн удирдлага хэлжүүлээ. Сумын тамгын газар сургуулийн удирдлагын зүгээс шинээр ажиллахаар ирсэн багш нарыг орон сууцаар хангаж дэмжиж ажилладаг байна. За энэ сургууль ашиглалтанд орсноор бол манайх одоо хүүхдүүдийн хамгийн сургалттай хөв бол бас өндөр байдаг. А тийм учраас баг сургуульд одоо сурагчд маань, багш ажилчид маань 5 дахь орчинд одоо сурсах боловсрох одоо боломж нь бүрдэж байгаа тул сум орнд дэх удирдлаг энэ зүгээс бол бид бүхэнд одоо маш таатай сайхан байна. А баяртай байна. Яа гэвэл одоо би доороо дөрөнд үтэй. Манай бүгд өнөр энэ сургуульд сурна. Тэгээд одоо ийм гоё сургуульд сураад хичээл намдаа самтай сурвалд тэгээд онц хөвгөл болох бах та. Сумын сурагчид Улаанбаатар хотын сурагчидтай ижил сургалтын орчинд боловсрал эзэмших болж байгаад орон нутгийн иргэд талархаж байна. Шинэ сургуулийн тухайд ариун цэврийн байгууламжийг зохицоор нь шийдэж өгчээ. Салбарын амнаас эх онд гэхэд 800 гаруй сургуулийн нөхөн жирлэн шинжилгэн гэдгийг боловсрал шинжилгээ ухааны сайд энэ үеэр ярьлаа. Хөдөө аймаг орон нутгуудад байгаа нөхөн жирлэнтэй сургууль цэцэрлэг дотор байруудыг бид нар энэ жилдээ нийт 800 орчим сургууль зөвхөн нөхөн жирлэнтэй сургууль цэцэрлэгүүд байгаа. Энэ 50% энэ жил бид нар 400 гаруй сургууль цэцэрлэг дотор байрыг одоо ариун цэврийн орчин үеийн байгууламжинд шилжүүлнэ. За ирэх жил бид нар үлдсэн 400-г нь шилжүүлнэ. За ингээд мэдээч одоо өнгөрсөн жилүүдэд бид нар энэ бүртээмжийн асуудал нь 3 ээлжтэй сургуулийг одоо 2 ээлжтэй 2 ээлжийн шилжүүлэх за мөн нэг анги танхим сурч байгаа хүүхдийн тоо одоо багасгах ийм зорилтуудыг тавьж исэн тодорхой үр дүн төрсөн. Өвөрхангай аймгийн Санд сум 3600 хүн амтай, 240 мянган малтай, хөдөө аж ахуй төшөглсөн сум. Тиймдээч сумаас аймаг Улаанбаатарт шилжих иргэдийн тоо харьцангуй бага. Энэ нь сумын сургуульд суралцах хүүхдийн тоо их байгаагаас харж болох юм аа. Сургалтын орчин сайжирсан учраас одоо чанарт анхаарах үүрэг хүлээсэн гэдгийг сургуулийн удирдлагууд ярьжуулаа. Сургуулийн нээлтэд Өвөрхангай аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Тогтох Сүрэн, Чинзориг, Гамболд болон аймгийн удирдлагууд оролцлоо. Монгол Улсын засгийн газрын 2021 оны